Тэгээд шинэ нөгөө энэ клуб энд болоод хүмүүс жоохон хайхад бид нарыг за одоо яг чин үнэнчээрээ хариулаарай заа. Бид нарыг Peace Tower-ын 18 давхарт байгаа гэж бодсоор байгаа хүн байсан уу? Харин байна, байна. Байна. Хоо энэ чинь PC болцсон байна гэж бичээш байгаа ингээ манай пэйж рүү бүр аймар их тэгж бичиж орж ирнэ. Тэр чинь бүр маш хоцрогдсон байгаа хөх. Тэр чинь бүр стрип болсон шүү дээ бидний гарсны дараа. Ковидын дараа дампуураад стрип клуб болоод тэгтээ тэр чинь бас яг аль алиндаа хэцүү байгаа ш. Бид нар тайзгүй болчихж байгаа. Тэрийг авсан шинэ түрээслэх залуу хэлсэн байхгүй. Одоо ингээд найзуудаа та нар ингээд үнэхээр тоглох боломж байхгүй. Мань энийг стрип болгож л амиа авах барихгүй бол одоо чадахгүй. Тэгтээ тэр аймар мужиг та нар бас ингээд тайз майзгүй болчихлоо, хийх ажилгүй болчихлоо. Та нар гэхдээ бүжиглэх юм уу гэж яасан. Аймар хүний үнэртэй байгаа шүү дээ тэр чинь. Тэгсэн чинь яг тэр ковидын үед дампуурж байхад нь би гурван хүүхэдтэй, Амраа хоёр хүүхэдтэй, бусд нь хүүхэдгүй, Хануу чинь нэгтэй ч байлуу нэггүй ч байлуу. Тэгээд яг Амраа бид хоёр бодож үзсэн байхгүй. Нээрээ бүжиглэлт юм уу одоо ш. Амжилт болох уу яах вэ гэхэд. Тэр яг тэр чинь бас нэг юм болох болохгүй юм гэж бай. Тэр стрип чинь юм цаанаас нь юу тавьж өгдөг юм бэ? Форм, ажлын хувцас. Бенз гээд. Тэр бол өстөө надад зохихгүй хувцас л. Ингээд өмсөөд ингээд сууж байсан чинь нөгөө миний гэдэс ингээд бензэн дээгүүрээ ингээд давтсан чинь би юм юу ч өмсөөгүй юм шиг харагдаад. Тэгсэн чинь менежер нь орж хувцас өмсөөч гэж юм ингээд. Аймар хэцүү юм л. Өргөж хараад өмсцөн байш. Гэ нээрээ. Тэгээд бид нар чинь тэндээс гараа явсан юм а. Нүүгээд бүр тэр яг тэр чинь одоо 2021 онд тэндээс гарсан гэхэд 5 жил нүүлээ шин. Тэгээ бид нар уул нь стрипээс явсан байхгүй. Тэгсэн нөгөө нэг хүү хөдөөнөөс яваад хөдөөнөө хүү хөдөө хүүгээс хөдөө явдаггүй гэдэг шиг бид нар нэг дахиад энэ оранжийн хажууд хүрээд ирсэн юм. Явсаар байгаад. Энэ хажууд л оранж гэдэг Монгол улсыг нөгөө тайчих урлагаар 16 жил хангасан газар байна шүү дээ. Аймар хэцүү. Шинэ хаяг хаана ингээд би чи аминдаа энэ үгнээс нь зугтаад байгаа байхгүй юу? Нэгдүгээр сургуулийн урд чонон бүрт аа за гэл тэндээс урагшаа яваад гэх тэгэхээр оранж уу гэх. Өөдөөс ямар аймар мэддэг энэ оранжийг бүр өстө бүр хүн болгон оранж уу. Тэгэхээр бүр нэг удаа зэвүү хүрээд танай хаана юм бэ гэдэг. Нэгдүгээр сургууль оранж гэсэн. Аа за гэж.